Болроо гэдэг хүн. 10 жилд байлаа. Нэг өдөр хичээлээ тараад тарьж явтал урдаас баахан нохой. Нохой ороо орчхоор нэг эм нохойг баахан эм нохой дагаад явдаг та. Яг тэр нь тараад жов гэсэн байх. Нөгөө эм нь над руу хуцаад бусд нь дагаж. Тэгсэн тэр дунд нь манай нохой нөгөө эдтэйгээ нийлцэн над руу дайрч. Оо, тэнэг вэ яа. Газраас томгон чулуу аваад шидсэн нэг нь гасалж гин. Харсан чинь нөгөө гасалдаг нь манай нохой. Яг тухайн дундуур нь буулгачих. Тэгээд нэг ах машинаас буугаад нөгөө эдийг чинь хөөгөөд тэгсэн нэг нохой үлдчихээн, нөгөө л манай нохой. Би бүр нүдээ нээгээгүй байхад нь авч нойр хоолой хасан хөлийн газар шүдийг нь ясанд хүргэж өдий зэрэгтэй нохой болгосны ач нь хариуд нь айлын хүүхэн нохой хараад над руу дайрч байгаа шүү дээ. Бүр гомдмоор. Тэгээ яах вэ, замын хоёр талаар хоёр биен рүүгээ нүднийхээ булангаар хараад харж илээ. Яа, сте би ч гэсэн зэвүүн өрнө. Ганц хүүхэн хараад чи юм. Юу вэ чи юм уу гэж. Юу вэ чи нэг жинхэнэ хараад сте мүү тэнэг чи гэл. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3.